Өнөөдрийн мэндийг үргээ шулмарсан мэдчилж байна. За өнөөдөр та хэдтэйгээ шинэ жилийн 13 хүслийн манифестийн зан үйлийн видеогоор уулзч байгаа маш их баяртай байна. За энэхүү зан үйлийг би одоо 3 дахь жилдээ хийх гэж байна. Тэгээ түрүү жил болохоор зэрэг бас шинэ жилийн үеэр YouTube дээрээ одоо зааврыг нь байршуулж исэн байгаа. Тэгээ тэр үеэр яг надтай хамт энэ 13 хүслээ бичсэн хүмүүс маань эхнээсээ энэ жил 13 хүслийн маань 11 12-нд биелсэн байна. Энтергээд бас хэр үр дүнтэй байснаа хуваалцсан байгаа. Тэгээ миний хувьд болохоор зэрэг муу ялгаагүй бас айгүй үр дүнтэй байж чадсан байгаа. За энэ зан үйл маань болохоор зэрэг Германаас гаралтай юм бэлээ. Би тэгээ Герман нэрийг нь энэ текстээр оруулчихъя. Тэгээ Герман хэлтэй хүмүүс байгаа бол өөрсдөө бас мэдээж хэрэг Google-тэй яг ямар хуу гарал үүсэлтэй яадаг зан үйл юм бэ гэдгийг харах боломжтой шүү. За тэгээд энэ зан үйл маань болохоор зэрэг ерөнхийдөө нэрнээсээс ойлгомжтой байгаа гэж бодож байна. 13 хүсэл бичдэг. За тэгээд 12-ыг нь одоо 12 өдрийн турш шатаагаад нэгийг нь өөртөө үлдээгээд задлаж уншдаг. За тэгээд тэр нэг үлдсэн одоо хүслээ өөрөө бие дааж яг биелүүлэхээр хариуцаж авдаг ийм одоо зан үйл байгаа. Видеороо орохоос өмнө хит хэдийн ямиг сануулж хэлэх гэсэн. За тэр нь юу вэ гэхээр зэрэг яг одоогоор 2026 оны санхүүгийн төлөв байдлын видео орсон байгаа. За тун удахгүй 2026 оны хайрын амьдралын талаарх тариа мэрийг бас удахгүй орно. За тэгээ дээрээс нь нумеролог буюу тоон зурхай. За тэгээ 2026 оны ерөнхий төлөв байдал гэх мэтчлэн маш олон төрлийн гоё шинэ жилийн контентууд удахгүй одоо YouTube сувг дээр манд байших гэж байгаа учраас subscribe дараад хонхоо бас дарж өгөөрэй. Тэгэх юм бол ерөөсөө видеонуудаас хоцрохгүйгээр шууд хүлээж авч хамгийн түрүүнд хүлээж авч үзэх боломжтой болох нь. За мөн дээрээс нь түрүү жил би бас яг энийг хийжсэн хүндшүү сентийн сургалт маань сая 2025 онд дахин нэг удаа явагдсан байгаа. Тэгээд одоо ингээд шинэ жилийн баярыг тохиолдуулаад 30% хямдралаа зарласан байгаа шүү. Тэгэхээр хэрвээ яг одоо хүндшгүй сентийн сургалтанд орох юм бол 2025 оны шинжлэгдсэн за дээрээс нь бонус 2 хичээлтэй маш гоё сургалтандаа ороод шууд хичээлүүдэд нөхөж авч үзэх боломжтой байгаа. Хүндшгүй сентийн сургалт маань манифестийн сургалт байдаг. Тэгэхээр өнөөдрийн маань видеотой бас утганы хувьд айгүй гоё зохицож байгаа болоо гэж бодож байна. За одоо ингээд хэдүүлээ ерөнхийдөө гол агуулга руугаа орцгоё. За өнөөдрийн маань би та хэдтэй зааж өгч байгаа энэ зан үйл болохоор зэрэг 13 өдрийн турш хийдэг ийм одоо зан үйл байгаа. За та хэдэд юу хэрэг болох вэ гэхээр зэрэг дэвтэр, тэмдэглэлийн дэвтэр, үзэг, за тэгээд цааснуудаа хийх, хүслүүдэд бичсэн цааснуудаа хийх юм жижигхэн сав ямар ч сав байж болно заяа. Энэ би амар том сав авсан байна. Гэтэ бүр жижигхэн сав байсан ч бол 13 шиг жижигхэн цаас багтгал сав гэсэн үг шүү дээ. За тэгээд 13 ширхэг цаас. За иймэрхүү юмнууд хэрэг болно. За тэгээд мөн дээрээс нь шатаах учраас чүдэнс, за тэгээд галын аюулгүй орчин, за тэгээд үнс мүсийг тосож авах юм хум гэдэг иймэрхүү юмнууд орж байгаа. Маш энгийн ямар нэгэн одоо сүртэй тансаг юм ерөөсөө шаардлага байхгүй, гэртээ байгаа гарын доорх зүйлсүүдээр хийх зүйл байгаа гэсэн үг ээ. За тэгэхээр зэрэг энэ зан үйлийг хийхэд тулд юуны түрүүнд хэдүүлээ 13 ширхэг хүслээ бодох хэрэгтэй байгаа. 2026 онд биелүүлэхийг хүсэж байгаа 13 хүслээ тэмдэглэлийн дэвтэр дээр буулгаж бичнэ. За тэгээд энэ одоо хүслүүд нь ямар хүслүүд байж болох вэ гэхээр зэрэг ерөөсөө юу ч хийж болно, мөнгөтэй холбоотой юм байж болно, таны карьертэй, сурлах хөдөлмөртэй, эрүүл мэндтэй, тэ гоо үзэсгэлэнтэй гээ юутай ч холбоотой амьдралдаа оруулж ирэхийг хүсэж байгаа 13 одоо хүслээ ерөнхийдөө бүгднгийн сайхан маш сайн бодоод бясалгаад тэ. За тэгээ энэ 13 хүслийн маань аль нэгийг нь өөрөө хариуцаж авч магадгүй гэдгээ сайн бодоод аль болох газарчлагтай яг нэг жилийн дотор биелүүлэх боломжтой ийм одоо хүслүүдэд бичих хэрэгтэй гэсэн үг ээ. За яагаад тэмдэглэлийн дэвтэр дээр ч бичээд мөн дээрээс нь цаасан дээр ч бичиж байгаа вэ гэхээр зэрэг нэгдүгээр болохоор цааснуудаа шатаачдаг учраас ямар хүслүүд бичснээ хүмүүс мартчихдаг шүү. Тэгээ тийм учраас заавал одоо дараа нь яг тэ жилийн сүүлээр хідэн хүсэл маань биелсэн байна, хідэн биелээгүй байна. За яагаад биелээгүй юм бол гэд одоо дүн шинжилгээ хийхэд бол шаардлагатай болно гэсэн үг. Тэгэхээр тэмдэглэлийн дэвтэр дээрээ бас бичих хэрэгтэй. За нөгөө талаас болохоор зэрэг тэмдэглэлийн дэвтэр дээрээ бичиж байхдаа илүү детальтайгаар нэг хүсэл дээр одоо бүр илүү дэлгэрэнгүй те илүү одоо нөгөө нэг скриптинг арга гэдэг ч те яг хүслээ бичих арга байдаг те бүр бүх детальтай ингээд бичдэг тэр аргыг бас хэрэглэх боломжтой болдог гэсэн үг. Заавал тэгэх шаардлага байхгүй. Гэхдээ тэгэх юм бол бүр илүү гоё бас утга учиртай, үр дүнтэй болох боломжтой гэсэн үг. Би бол яг скриптинг хийхдээ яаж хийдэг вэ гэхээр зэрэг те нэг хүсэл дээрээ за яагаад би яг энэ хүслийг хүсэж байгаа юм. Энэчнээс надад ямар үр дүн ирэх юм. За
энэ зүйлийг авсны дараа надад ямар мэдрэмжтэй байх юм. За би яг юу гэж жишээлх юм бол машин авах одоо 2026 онд машин амар байгаа бол яг ямар маркийн, ямар машин, ямар өнгөтэйгөөс нь авах юм, доторчлынхаа салон нь ямар ах юм, суудал нь ямар ах юм. За тэгээд энэ машин ингээ унаад явахаар зэрэг надад ямар мэдрэмж төрөх ингээ тэрийг айлуулах мэдрэх гэж хичээдэг. Энэ бол өөрөө манифестинг нэг тусдаа арга байдаг байхгүй. Тэгэхээр ингэж бас хийж болно. Заавал шаардлагагүй зүгээр л би 2026 онд ямар ч хамаагүй те машинтай болно гэд ингэж хүссэн ч гэсэндээ болно гэсэн үг. За тэгээ хүслээ бичгтээ болохоор зэрэг нэг санах маш чухал дүрм нь болохоор яг одоо цаг дээр биелчихсэн байгаагаар бичнэ гэсэн үг. Тэгэхээр би бол ингэж бичвэл зүгээр гэж бодож байна. Би 2026 онд гэж эхлүүлээд за тэгээд те одоо тийм машинтай болсон байна гэж бичих. Эсвэл за би 2026 онд үнэн хайртайгаа учирсан байна. Тэрнээс биш би үнэн хайртайгаа учирмаар байна гэж ирээдүйд цаг дээр ерөөсөө бичихгүй гэсэн. Ирээдүйд цаг дээр бид нар хүслээ бичих болгонд өөрөөсөө ингээ холдуулаад байдаг. Тэгээ тэр хүслийг өөрөөсөө холдуулаад ирээдүй болвол хязгааргүй байгаа шүү дээ. Тийм байгаад байдаг. Тэгээ тийм учраас яг одоо цаг дээр биелсэн байгаагаар бичих юм бол илүү үр дүнтэй байдаг гэж үздэг гэж байгаа. За ингээд ерөнхийдөө тэмдэглэлийн дэвтэр дээр бүгднгийн 13 хүслээ зураатал сайхан биччих нь байна. За мөн дээрээс нь би хүслээ яг тэмдэглэлийн дэвтэр дээрээ ч тэр энэ жижигэн цаасан дээрээ болгож бичиж байхдаа ч тэр лаа асаагаараа гэж зөвлөнө. Яагаад лаа асааж байгаа вэ гэхэлэр зэрэг угаасаа энэ одоо зан үйл маань бол ерөнхийдөө нартайгаа холбогдсон зан үйл байдаг. За шинэ жил гэдэг баяр маань өөрөө одоо бидний нарны хуанлын одоо ийм баярын өдөр байдаг байхгүй тий. Тэгэхээр бэлгийн тоолол биш нарны тоолол байдаг учраас яг ийм нартайгаа тэгээ нар чинь өөрөө эргээд гал элементтэй холбогддог. Лаа маань өөрөө гал элементтэй холбогддог. Тэгэхээр яах нь төслөө бичиж байхдаа лагаасаа бол энэ нарныхаа одоо эрчим энергитэй илүү холбогдох боломжтой болж байна гэсэн үг юм байна л да. За тэгэхээр төслөө бичиж байхдаа лагаасаа гараа гэж. За тэгээд ерөнхийдөө ингээд дэвтэр дээрээ 13 хүслээ биччихэд дараа нь ийм жижигхэн цааснууд гаргаж ирээд энэ цаасан дээрээ маш товч өгүүлбэр бичих болно. Одоо нэг хүсэл дээрээ амар уртын бичсэн байсан ч гэсэндээ энэ цаасан дээр бол ганцхан өгүүлбэрт багтааж маш оновчтой бичнэ. Тэгэхээр би 2026 онд Lexus RX машинтай болсон байна гэдэг ч юм уу те ингэж бичнэ гэсэн үг. Дандаа би 2026 онд гэж эхлүүлэхийг хичээгээрээ тэгэх юм бол одоо ертөнцид өгж байгаа захиалга маань бүр илүү тодорхой болж байгаа гэсэн үг. За хүсэл бичгтээ бас нэг анхааруулж хэлэх юм нь болохоор зэрэг та өөр хүмүүст манифест хийж өгөх боломжгүй байдаг. Зөвхөн та өөртөө л манифест хийн. Тийм учраас өөр хүүхэддээ, гэр бүлийнхэндээ, хайртай хүндээ өмнөөс нь манифест хийж өгөх боломжгүй. Зөвхөн та өөр дээрээ манифест хийгээрэй гэж зөвлөж байна. За тэгээд энэ дээрээ ерөнхийдөө ингээд 13 ширхэг сайхан хүслээ ингээд биччихлээ тийм үү. За тэгэнгүүтээ дараа нь яах вэ гэхэлэр зэрэг энэ цаасаа за би энэ тал дээр нь бичсэн байлаа. Тэгвэл доторчлынхаа бичгийг харагдахгүй болгоод өөрлөгөө харуулж цаасаа нугална. За яагаад өөрлөгөө харуулж цаасаа нугалж байгаа вэ гэхэлэр зэрэг энэ хүслийг бид нэр өөртөө хүсэж байгаа учраас энэ энергийг нь өөрлөгөө татаж чиглүүлж байгаа учраас өөрлөгөө харуулж нугална. За ингээд нугалсны дараа доторчлынх нь бичиг нь ерөөсө харагдахгүй байх хэвээр. Энэ дотор ямар хүсэл байгааг нь мэдэгдэхгүй. За тэгээд энэ жижигхэн цаасаа яах нь сонгосон тэр сав руугаа хийж өгөх нэ. Ингээд энэ сав чинь 13 ширхэг цаасаар дүүрэх болно гэсэн үг заяа. За тэгээд энийгээ хийж дуусаад ингээ 13 ширхэг цаастай хөөрхөн саваа ерөнхийдөө 13 өдрийнхөө турш ашиглана гэсэн үг. За тэгээд үүний дараа ерөнхийдөө гол яг одоо хүслээ бичих үйлдэл маань бол дуусчихаа гэсэн үг. За үүний дараа яах вэ гэхэлэр зэрэг 12 дугаар сарын 19-нд чадвал энэ зан үйлийг эхлүүлээрэ 12 сарын 19-наас ахуулаад зүгээр одоо энэ 13 хүсэл байгаа шүү дээ. Аль нэгийг нь мэдгүйгээр ингээд сонгоод за тэгээд шатааж эхлэх гэсэн үг. 12 сарын 19-нд нэгийг шатаана, 21-ийг шатаана, 21-ийг шатаана гэж явсаар хагаад 31-нд яг 13 дахь сүүлийн хүсэл маань үлдэх ёстой гэсэн үг. За гаргаж ирээ шатаахтаа энэ хүслээ те за ямар ч аль ч хүсэл байж магадгүй ч гэдэг өөрөө мэдэхгүй яагаад бол доторчлыг нь харж чадахгүй байгаа учраас аль нь ч байсан гэсэн за би энэ одоо 13 хүслийн аль нэгийгээ ертөнцийн захиалга болгоод өгч байна. Нарны ээлж, за нарны энерги, те нарны эзэн сүнс, за мөн дээрээс нь ертөнц миний сахиусууд бүгдээрээ миний захиалгыг хүлээн авна уу гэж агаад ерөөхдөө шатаана гэсэн үг өөрөө. За тэгээд шатаж ахта гой дүл мөлөө ингээ мэдрээд те хүслүүдээ бас ингээ дотроо нэг ингээ бодоод те ямар хүсвэл бичснүүдээ нэг эргэж санаад
ингээд ерөнхийдөө шатаачаад болно гэсэн үг. Энэ дээр заавал тэгэж их цаг хугацаа ерөөсөө авах шаардлага байхгүй. Зүгээр жоохон одоо нөө сүсэг бишрэлтэй гэж ярьдаг шиг те ийм бэлэгдэлтэйгээр сэтгэлээ өндөр байхад сайхан шатаагаад үнсийг нь зүгээр гадаа шууд хийсгэж болно. Аль эсвэл хогийн савнд хайсан ч болно. Тэр үнсийг яах нь ерөөсөө хамаагүй шүү. За хүмүүс нөгөө үнс мүсээ яах вэ ингээд зан үйлд хэрэглэсэн юмнуудаа ер нь яад ингээд байдаг. Яг тухайн үед шатж байхдаа энерги нь тэр чинь идэвхжиж байгаа гэсэн үг. Шатаж дууссаны дараа тэр цаатлынх нь үнс энэ сав мав яах их нь ерөөсөө хамаа байхгүй шүү. За тэрэн дээр битээ санаа зовоорой. За ингээд ерөнхийдөө 12 сарын 19-наас ахуулаад 31-ний хүртэл 12 одоо ийм жижигхэн цааснуудаа шатаана гэсэн үг. За тэгээд 31-нд болохоор зэрэг яг 13 дахь хүсэл чинь энэ цаасан дотор биш хайрцан дотор ганцаараа байж гин. За тэгхийн бол тэрийг гаргаж ирээд өөрөө уншина. Задлаад уншина гэсэн үг. За тэгээд энэ хүслээ болохоор зэрэг та өөрөө дааж аваад те ямар нэгэн манифестийн эд шидийн хүч хэрэглэхгүйгээр өөрөө дааж аваад 2026 онд биелүүлэх хэрэгтэй болно гэсэн үг. За яагаад ингэж нэг хүслийг нь одоо өөрөө биелүүлэх шаардлагатай болдог вэ? Яагаад энэ нь ийм үр дүнд маань илүү их одоо хүч нэмдэг вэ гэхлээр зэрэг хүслүүдэд бичиж байхдаа за энэ хүслүүдийн алийг нь би өөрөө бие дааж биелүүлж магадгүй гэсэн газардлагыг биднэрт өгдөг байж байгаа. За ерөнхийдөө бол зан үйл маань ерөөсөө л нэг юм байж байгаа. За тэгэхээр одоо илүү нарийн тэг хүмүүсийн аягүй асуудаг юмнуудыг ярьцгаая хэдүүлээ. За энэ зан үйл нь яг юутай холбогдоод байгаа гэхээр түрүүний хэлсэнчлэн нартай холбогдож байгаа. 12 сарын 22-нд Winter Solstice гэдэг баяр болдог. За энэ Winter Solstice гэдэг баяр нь болохоор зэрэг одоо өвлийн хамгийн одоо оргил цэг гэж хэлж болно. Та хэдийн мэдэж байгаачлан хамгийн богино өдөр урчин байдаг тий. Тэгэхээр энэ үеэр бол ерөнхийдөө ингээд нэг юм энергийн бас юм идэвхжил үүсдэг байж байгаа. Тэгэхээр энэ өдрийг ашиглаж байгаа гэсэн үг. За мөн дээрээс нь 12 сарын 31 болон 1 сарын 1-ний үеэр нар маань ерөнхийдөө яг нэг циклийг дуусгаад дахин шинэ циклээ эхлүүлээд ингээд бидний хувьд шинэ жил болдог байж байгаа. Тэгэхээр энэ үеийн бас энэ шинжлэгдсэн маш гоё трансформацийн энергийг бид ашиглаж байгаа гэсэн үг. За тийм учраас би болохоор та хэддээ ерөнхийдөө 12 сарын 19-наас эхлээд 12 сарын 31-нд дуусвал хамгийн сайн гэж хэлж байгаа. За гэхдээ энэ донд хоцорч үзсэн хүмүүс байгаа бол ерөнхийдөө 12 сарын 1 25 хүртэл за бүр болохгүй бол 12 сарын 31-нд ч эхлүүлсэн болно. Болохгүй юм гэж байхгүй. Бид нэр зүгээр л манифест хийж байгаа учраас энэ дээр те ямар нэгэн одоо шийтгэл ч юм уу, үүлийн үр ч юм уу, карма ч юм уу те тийм юм ерөөсө болохгүй учраас ер нь бол хүссэн үедээ хийж болно. За гэхдээ яагаад 12 сарын 20-оос өмнө 12 сарын 19-нд эхэлгээд байгаа гэхээр зэрэг тэр нөгөө нэг 12 сарын 22-ны өдрийг алгасахгүй тулд баггүй. За ийм байгаа шүү манайхаа. Ерөнхийдөө гол юмнууд нь ийм байгаа. За тэг хүмүүсийн надад түрүү жил ирүүлсэн асуултнуудаас дахиад нэг бодоод цайдтай сануулхад болохоор зэрэг нэг өдөр мартчихвол яах вэ гэдэг тэгээд байдаг. Тэгэх юм бол санаа зовлтгүй. Энэ бол те нэг юм таныг те за чи яг нэг өдөр л ингэхгүй бол одоо энэ хүслүүдийг чинь биелүүлэхгүйгээ сууж байгаа те нэг тийм аимшигын мангас тэнд ерөөсөө байхгүй. Тийм учраас санаа зовлтгүйгээр нэг өдөр алгацсан бол дараагийнх нь өдөр нь дахиад шатаагаад явхад болно гэсэн. Гэхдээ нэгэнт юм хийж байгаа бол те яг 100% коммитлоод 100% яг гоё сайн хий гэж бодоод алгасгүй хийгээрээ өөртөө тэр сэрүүлэг мөрүүлэгнүүдээ сайн тавьж өгөөрэй гэж би бол зөвлөнө. За гэхдээ үнэхээр яалтчгүй юм гараад те ингээ алгасчаан бол дараагийнх нь өдрөөс үргэлжлүүлээд хийхэд асуудал байхгүй, хинч таныг шийтгэхгүй. За 20-оос хойш ч юм уу за бүр 12 сарын 31-нд үзэж байгаа хүмүүс байгаа бол хийж болно. It's okay. Болохгүй юм бол байхгүй. Гэхдээ шинэ жилийн энергийг ерөнхийд нь авч явбал зүгээр. За би бол яг одоо шууд хүлээж авч байгаа хүмүүстээ 12 сарын 19-ноос эхлээрэй гэж зөвлөж байна. За тэгээд энэ одоо 12 сарын 19 хүртэлх хугацаанд болохоор зэрэг баг багаар яг юу хүсэж байгаа 2026 онд би юу хиймээр байгаа гэдэг дээрээ маш сайн төвлөрөөрэй. Яг тэгвэл энэ бол миний бодлоор хамгийн чухал хэсэг нь тий. Тэгэхээр яг өөртөө хэрэгтэй танд үн цэнийг авчрах амьдралт чинь юм аз жаргал, эд баялаг те тиймэрхүү юмнуудыг авчрах зүйлсүүдийг хүсээрэй гэж би бол зөвлөж байна. За ерөнхийдөө бол ерөөсөө л ийм байж байгаа. Тэгээд өөр бусад гараг маргийн нөлөө ерөөсөө хамаа байхгүй. Яг одоо бид наранд хүслээ шивнж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр одоо ингээд сар багасж байгаа ч юм уу те хоосон сар явж гин ч юм уу. Тиймэрхүү юмд ерөөсөө битээ санаа зов. Энэ бол сарны хоолойтой ямар ч холбоогүй зан үйл байж байгаа гэдгийг санаарай.
За ингээд та бүхний маань хүссэн 13 хүсэл 2026 онд амархан бөгөөд маш их эрчимтэйгээр биелээсэ гэж та бүхэндээ өрөөж байна. За тэгээ дахин сануулхад маш олон гой шинэ жилийн контентууд удахгүй тавигдах учраас subscribe-а дарж өгөөрэй. За мөн дээрээс нь хөндшүү сэнтез сургалт маань 30% хямдралтай байгаа. 1 сарын 1-нд хямдрал маань дуусах учраас энэ сайхан боломжийг бас алдахгүй олоод аваарай. Бишээ бариад аваарай. Алдахгүй бариад аваарай гэж зөвлөж байна. За ингээд та бүхэндээ томоос амжилтыг хүсье. Дараа дараагийнхаа видеонууд оруулцгаа бүгдээрээ баяр таа. Өдрөө гоё өнгөрүүлээрэй.